Дэрэн клубын тоглогчид маань Стокгольм хотоос тэмцээн болох Гётенбургийг зорж байна. Швед улсын хоёр дахь том хот Гётенбург өсвөрийн хөл бөмбөгчдийн дэлхийн авраг гэж нэрлэгддэг Готия Кап эхлэх гэж байлаа. Тэмцээний цар хүрээ өрсөлдөөн явж чангарч бүгүүдийн маань хувь сүүлийн бас хатуухан сорилттай нүүр тулах цаг болжээ. Гэхдээ мэдээж хамгийн гол нь бид суралцах гэж хөгжилтөх гэж л Скандинавын хогийг зорьсон шүү дээ. Дасгалжуулагч мөнх чулуун цүнхэндээ хадгалсан хідэн чихрээ ойрхон суусан хідэн хүүгүүдэд сэмхэн тарааж өгч нь 10 насныхныгаа эрхлүүлээд л байна. Готия Кап тэмцээнд бид нэгэн баг сургуульд байрсан юм. Бич ч гэж өөр олон орны багуудтай хамт байрсан л та. Сонирхолтой нь Гётенбург хотын Лундин дүүргийн баг сургууль бүр 100 гаруй жилийн түүхтэй юм билээ. Зохион байгуулалт талаас нь харсан ч тэр эдгээр цуврал тэмцээнүүд бүгд сурагчдын зуны амралтын үеэр сургуулийн байруудыг ашиглан олон орны хүүхэд багчуудыг хүлээн авдаг нь үнэхээр авууштай санаа өгсөн шүү. Тэнэс ихний тэмцээндээ оролцох гэж явах замдаа галт тэргэнд марцсан цүнхээ эргээд олж авсан. Атхан тулга маань бусдаасаа арай насаар багуулод ч тэрүү холын аянд жаахан дуршлах татж өнгөрсөн өдрүүдэд сэтгэл гондорхон л явсан юм. Биднийг Битё, Стокгольм, Хельсинки хотуудаар 37 хоног завгүй яваад ирэхэд цүнх маань ч Гётенбург хотод хүлээж байлаа. Зүгээр олсон болохоор сэтгэл өдрөг шүдээч сайн угаагаад сэтгэл амар унцсандаа нэрэл эргэд ботход өөр усад багаараа оцсон хүүхдүүдийн хувьд хамгийн аюулгүй бөгөөд тухтай газар нь сургууль юм билээ. Тэд өглөөнөөс үдэш хүртэл хамтдаа байж нэг нэгэндээ санаа тавьж тусалж бие биенээсээ суралцж гол нь нэг баг болон нэгдэж найзалж нөхөрлөн ялж бас ялагддаг суралцсан энэ тэмцээнүүд энэ спортын нэгэн чухал ач холбогдол болдог. Нэрэн ингэд 14 насны багийн тоглогч Сод Билэг маань өглөө оройдоо дасгал хийдэг таталтай ажиллав. Энэ оройн дасгалаа хийж байна. Өглөө бас эрт босчихсон л сонголт тэнцвэр гэдэл хувийн бэлтгэлээ хангаж харагдана. Бас нэг талаар сэтгэл санаагач зэгцэлхэд нь тустай байсан үзье. Ер нь альва хөлбөмбөгчин хүн бие бэлтрээс гадна сэтгэл санаагач бэлтгэх нь чухал шүү дээ. Та бүхэн Гётенбург хотын хийдэн өргөн чөлөөндөх Готия Кап тэмцээний төвийг харж байна. 1975 оноос ихдээ энхүү тэмцээнийг энэ удаад л гэхэд 60 шахуу морны 1600 гаруй баг зорь иржээ. Өөрөөр хэлбэл 4100 гаруй тоглолт хот даяар цохогдсон байлаа. Ер нь энэ тэмцээнтэй холбоотойгоор хэдэн 100 мянган хүн Гётенбургийг хотын төвд зочилдог. Улмаар хотын төвд зөөврийн цэнгэлдэг хүрээлэн байгуулж түүнийг тойрсон худалдаа үзэсгэлэн ярмаг гарсан нь үнэхээр л олон улсын баяр наадам муу юм да гэх сэтгэлийг төрүүлнэ. Энэ бол багууд маань тоглолтын талбай руугаа явхаар автобусаа хүлээж байгаа нь. Энэ удаад Готия Лайн химих тусгай шугамын автобус зөвхөн тэмцээний оролцогчдод үйлчилж байлаа. 14 насны баг маань Шведийн 2, Францын 1 багтай таарсан бол 10 насныхан маань Португал, Швед,
Английн багуудтай нэг хэсэгт багтаад байна. 14 наснд л гэхэд 150 гаруй баг 37 хэсэгт хуваагдчих байсан юм. Инкер Готье кап тэмцээний аврагын цом гэдэг хичнээн бэрх даваа болох нь харагдаж байгаа биз? Хүүхдийн маань тоглолтууд Киви Берг паркт болсон юм. Гётенбургийн иргэн тойрондох 30 гаруй цэгт тэмцээний тоглолтууд явагдсанаас манай хүүхдийн тоглосон Киви Берг парк хамгийн олон талбайтай нь байлаа. Тодорхойлбол энд 25 тоглолтын талбай засжээ. Мэдээж мэдээлэл, эмнэлгийн тусламж авах зэрэг худалдаа үйлчилгээний цэгүүдтэй ёстой л төм түжигнэж бүм бүжгэнсэн газар байсан юм. Ташрамд дуртахад Готье кавд тусгай хэрэгцээд хөл бөмбөгчдийн тоглолтууд ч дөрөн англилд болж олон орны 90 гаруй баг оролцжээ. Сайн сонголтой гэж. Хурдлаарай. 5 минут. Ингээд хүүгүүд маань тус тусын багийн эхний тоглолтуудтаа бэлтцгээж байна. Оп, тэр ара фраг айгуурд нэгдэв үстэ өнгөгөлө дараагийнхаа байх. 14 насныхны маань эхний өрсөлдөгч шивээт юм баг байлаа. Тарчээ, чиний сарчээ. Харамсалтай нь 2 тэг гэсэн хожигдлын дүнгээр тэмцээнийг эхлүүлв. Энэхүү хэдийгээр эхний өдрийн дүүн тааруухан гарсан ч маргааш нөгөөдөр нь тэд дараалан хожисноор хисгээс шалгарч чадсан юм шүү. Баяраа. Мөнгөндөө зовлоогоо хүрээ. Харин 10 насныхан маань эхний тоглолтоо Португалийн багтай хийх байлаа. Дасгалжуулагч мөнхчлэн багийнхаа тоглогч уус болдог хэрхэн хамгаалах тухай гарч байна. Орой. Хэдийгээр Португалийн баг хүчтэй өрсөлдөгч байсан ч хүүгүүд маань чадах бүхнээ дайчлан тэмцсэн нь хамгийн чухал. Бүгдээрээ эхний өдрийн хүнд тоглолтуудыг мартаад тэмцээний нээлтийн ёслолд анхаарлаа хандуулъя. Тэмцээний оролцогчид маань нээлтийн ёслол болох цэнгэлдхэд орж байна.
Шведийн алдарт үйл явий цэнгэлдэг бүрэлэн олон орны хүүхд гачууд цэвэлжээ. Тэдэн дунд дэрэн клубын хүүхүүд маань Монгол химийнх нэрийн доор эх орноо төлөөлөн алхах гэж байна. Үйл явий цэнгэлдхийг 1958 оны Шведэд болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд цэвэрлэж гарчээ. Тэр жил 18 насч хүрээгүй домогт Пеле агсан анхудаа дэлхийн аварга шалгаруулах тэмцээний тоглолтод оролцохоор энэ цэнгэлдхэд хүл тавьж өгсөн гэдэг. Харин энэ удаад Готье Кап тэмцээний нээлтэд зориулж цэнгэлдэх хүрээлэн дүүрэн үзэгчийн өмнө Монгол хүүхдүүд маань төрийн дал байгаа намруулахлаа. Тунж сэтгэл хөдлөм, тунж бахархмаа. Ястай л нөгөө амьдралд үүрд тусагдах мөрч болж байна. Дэлхийн олон улсын хүүхэд багчууд өндэс өгсөн, өнг зүс, шашин шүтлэг үл харгалзан зөвхөн хөл бөмбөг химийн агуу спортын дүрээр нэгдэн нийлж баярлан хөөрч байгаа нь үнэхээр сайхан. Тэмцээний түүхэнд нийт 149 орны сая давсан тоглогч хүүхэд багчууд энэхүү тэмцээнд өрсөлдөжээ. Тиймээс энэ бол зөвхөн хөл бөмбөгийн тэмцээн биш. Нээлтийн маргааш өглөө. Сад дэлг маань эртлэн босоод тасглаа хийж байна. Өнөөдөр тэднийг заавал хожих ёстой тоглолт хүлээж байна. Манай 10 насны багийн тоглогч мөнх хитгэлийн маань ээж Facebook-ээр лайв хийж Бусад аав ээж нартаа хүүхдийн тоглолтыг үзүүлж байгаа нь. Тэмцээний турш халуунд халж, хүүтэнд хөрж, тоглолт бүрийг алгасалгүй үзүүлж, бүр өөрөө тайлбарлаж өгсөнд маш их баярлалаа. Харин хүүхдүүд маань энэ удаад Английн багийн жалуучтай тоглож байна. Ихэнх баяр маань төгөлдрийн дамжуулалтаас гол оруулалт авлаа даа. Муугүй ихлүүлсэн ч харамсалтай нь хүссэн шиг өндөрсөнгүй. Насаарах бас жаахан том биетэй байсныг эс тооцвол дутах зүйл төдийл байсангүй. Гэхдээ ийм л тоглолтуудаас суралцсан шүү дээ. Анх эрдэн Эрхэн Баяр хоёр маань их л бодол болсон харагдан. Одоо хэсгийн сүүлийн тоглолтоо маргааш Гётенбург хотын Фролунда клубын Академийн багтай хийх юм.
Харин 14 насны хүүгүүд маань хэсгийн 2 дахь тоглолтоо Францын Парис хотын багтай хийж байгаа юм. Сото маань тоглолт эхлээд л алсын цохилтоор гол оруллаа. Тоглолтын сүүлээр мөнхцэнгүү маань багтаа удаах голыг авчирч үндсэн цагт 2 тэгээр хоцсон. Ийхүү ямартай ч 14 насны багийнхан маань тэмцээний эхний хоцлоо байгууллаа. Одоо тэд үлдсэн нэг тоглолттой Шведийн багийг хожиж чадвал хэсгээс шалгарах байлаа. Маргааш өдөр нь 10 насны багийнхан маань Фролунда клубын академийн багтай тоглож байгаа юм. Хурд, хүч, техник гээд юм л үнэхээр хүчтэй өрсөлдөгчд байлаа шүү. Ийхүү 10 насны багийнхны маань хувьд хэсгийн тоглолтууд тааруухан өртөндөө өндөрлсөн ч тэмцээнд дуусах бол болоогүй юм аа. Өөрөөр хэлбэл Б дивизион руу шилжиж дахиад 3 тоглолт хийсэн байдаг. Харин 14 насныхан маань хэсгийн сүүлийн тоглолтдоо дахин хожиж чадсанаар бид байраар плей-офф шалгарсан. Харин энэ бол Английн багийн хүүхдтэй хийсэн 64-1 шигшээ тоглолт. Тоглолтын эхэнд Содбилийн гүйцэтгсэн чөлөөт тохиолдоос мөнхцэнгүүн ухаалаг дамжуулалт өгч өлгөө маань гол оруулж багтаа хошуурч байгаа. Хүүхд маань Квиберг паркийн дэргэд байдаг Приоритет Сирнике Ариана химэх спорт цогцолборт тоглосон юм. Харамсалтай нь тоглолт завсарлахын өмнөхөн эсрэг багийн тоглогч алсын цохилтоор онооны харьцааг тэнцүүлж өгчихв. Улмаар тэд 2 дугаар хагасд дахин гол оруулж тэргүүлж ирсэн ч Динез маань эцсийн мөчөд багаа хожигдлоос аварч тоог тэнцүүлснээр торгуулийн цохилтоор ялагчийг тодруулах боллоо. Хаалгач Батүлс маань шийдвэрлэх мөчөд маш сайн тоглосон шүү. Харамсалтай нь хожил битгийх байсан. Эцэст нь 6-5 харьцаатай торгуулийн цохилтоор ялагдал хүлээж Готие кап тэмцээнээ өндөрлөв. Үнэхээр сэтгэл хөдлөсөн тоглолт байсан шүү. Бүгд маань ч нүдэндээ нулимстай сүүлийн тэмцээнээ үзсэн. Харахгүй дээ. Үнэхээр л харамсалтай байсан юм чинь. Götter Cup-т нэг мэрсэн талдарын шийдвэрсээ иргэн анх одоо хийж байсан. Үсгэн байгуулсан. Тэгээд яг одоогол одоо баг 30-40 жижигхэн хойтой залгаж байна. Энэ бол хүүхдүүдийн дунд дэлхийн клуб хүүхдүүдийн дунд хүүхдийн клубын клубүүдийн дунд дэлхийн цомын аврагч болох тэмцээнд явагдав. Энэ чансаагаараа хамгийн олон орон, хамгийн олон баг оролцдоор онцлогтой. Бараг баг дэлхийн аврагч гэж болохоор бараг дэлхийн аврагч гэх хэмжээнд авч үздэг. Дэлхийн бүх твэш ширч оролцдог. Манай Монгол улсаас дэрэн клуб бол ер нь сүүлийн 14-15 жилийн түүхэнд бол байнга тогтмол оролцоод ирсэн. Одоо хөл өмгийн спортч болохоор одоо зоонд хоогаад АБ 1-2 гарсан дэшээ одоо энэ бол бүх тамирчдын доотлон 6-аас 9 тоглолт хийхэд бол
бэжон гэж гаргадгаараа бас онцлогтой. Энэгээрээ бусад одоо хөлбөмбөгийн хүүхдийн одоо тэмцээний дээр үлдвэр бас ийм хөт тэмцээ байдаг юм аа. Маргааш өдөр 10 насныхан маань хоёр тоглолт хийсэн. Ялангуяа үдээс хойших тоглолтонд Шведийн Алдарт Хекен клубын багчууд байлаа. Хекен клуб бол одоогоос 50 шахам жилийн өмнө Готия кап тэмцээнийг үндэслэгчдийн нэг юм. Улмаар 80-аад оноос эхлэн тэмцээнийг бүхэлд нь эзэмших болжээ. Хекен клубын нэгдүгээр баг өдгөө Шведийн дээд лиг төрсөлдөв. Ялангуяа 2022 онд тэд лигтээ амгаар тодорсноор Европын хөл бөмбөгийн аргуудын лигт хөл тавьжээ. Анх эрдэн маань их л үтсэн бололтой. Гэхдээ нөлөмсөн арчаад л гэж үү. Ингээд 10 насныхны маань хувьд Готия капын бас нэгэн өдөр өндөрлөж байна. Тэмцээн өндөрлөж гэртээ харах төгсөөр л одоо нэг л тоглолт үлджээ. Тэр тоглолтоос өмнө хүүхэд маань Алдарт Лизи Бэрэг соёл амралтын хүрээлэнд зочиллоо. Гётенбург хотын төвд байдаг энэхүү парк өдгөө 100 жил хүлээн нэрийг өгч байна. Жил бүр 10 сая зочид хүлээн авдаг. Скандинавын хогийн хамгийн том паркуудын нэг төдийгүй 2005 онд Forbes сэтгүүлээс энэ паркийг дэлхийн топ 10-ийнхээр нэрлэжээ. Хүүхэд маань өөрсдийн тасалбараа аваад тоглохоор явцгаалаа. 14 насныхан маань төдийл сонирхсангүй. Харин 10 насныхны маань хувьд тун 6-атай өдөр болж өнгөрсөн юм. Та нартайгаач Лизиберг паркийн уур амьсгалаас хуваалцъя гэж бодлоо. Анх эрдэн Батгишг хоёр маань ядарсан бололтой. Суугаа гараа унтаад өгчээ. Юу зүудлж байгаа бол? Маргааш нь 10 насны хүүхэд маань Готия кап тэмцээний сүүлийн тоглолтоо Германы багийн хүүхэдтэй хийсэн.
Ингээд хөвгүүд маань дэлхийн өсвөрийн хөл бөмбөгчдийн хамгийн том тэмцээн Готи Капыг ямартай ч хүчлөөр өндөрлүүлж сэтгэлт нь баяр хөөртэй буцаар боллоо. Сонноос битнийг буцхын өмнө хүн од жаргалын маань 10 насны төрсөд өмнө тохиосон. Мундаг хөл бөмбөгчин болтыг ерөөе. Happy birthday, happy. Яахоо сайн бол бас ч гэж бишээ. Тэгэл нөө яг хэсгээс бол гарч чадсан. Тэгээд хэсгээс гарч чад дараагийнхаа шатны шалгарч чадахгүй. Шууд ласагчаал байсан. Тиймэрхүү. Монголоос хамаагүй өрсөлдөөнтэй л Монголд бид нар ингээд хожоод байдаг боловч энэ хоёроосоо хож чадахгүй л хат. Хаяаж бол хаяаж гэдэл тиймэр. Надад л багийнхантайгаа их гол хийгээд баялах дээрээс нь алтан медаль авах амар гоё байдаг. Энэ Скандинавийн цуврал тэмцээнүүд багийнхныг чамгүй сордог гэж бодож байна. Учир нь тэд гэрээсээ их хол ирсэн. Бас жаахан хүүхдүүд Эцэг ихээ санан томчуудынх нь хувьч энэ олон хүүхдүүдийг хариуцж явна гэдэг амар биш. Гэхдээ тэд хүүхдүүдэд сайн анхаарал тавьж, бүгд ч тэдний үгийг сайн сонсож байгаа надад таалагддаг. Яг л нэг баг болж ажиллаж чаддаг гэсэн үг л дээ. Би бол Монголд хөл өмг тоглодог байсан. Монголын хөл өмгт бол хайрцуушгүй маш сайн багууд оролцож байна. Тэгээд ер нь бол ялгаа бол их гарч байгаа. Тэгээд ер нь л ял гадаад явах гадаад ир тэмцээнд оролцочих байвал зүгээр юм байна даа л гэж үзсэн. Өө их том юм сурсан баха. Хожиж хожигдох, ялах ялагдах, ялах мөн бас тамирчин хүн чинь одоо нэг нэг хүндлэх тий өрсөлдөгч бага болон одоо манай хүүхдүүч юуны дараа тоглолтын дараа өрсөлдөгч багийн эцэг эхчүүдэд хоцсон ч бай хожигдсон ч бай очиж гар үргэл алга дасч минт үргэж те юу яаж байгаа тоглолт болны дараа баяраа өргөдөг бус багийнхантайгаа гараа барилцаад ингээд тоглолтод өсөгдөг те а манай баг нэг нэгэндээ тусалж би биндээ тусалж тэгээд багаа дэмжихээ би хүсч байна өвэж та Яг ингээд багаа явж хахад бол манай багийнхан бүгдээ бас над шиг адилхан би ганцаараа юм хийгээгүй болохоор манай багийнхан бүгдээ тийм ингээд бүгдээ чиндам саваа амжилж байгаа болохоор тэнд нь юусаа яадаг вэ? Тийм ингээд ядаж маддаггүй. Зүгээр л зүгээр байгаа юмд нь л ячигэл тэгэл тасчтээ. Зүгээр. Эхэндээ олж байгаа муухас нь гихтэй хаа ингээд зүгээр хөвтэйл гэдэг. Тэгээ сүултээ гайг болсон. Зохион байгуулагчдын зүгээс маш нарийн тийм чанартайгаар зохион байгуулдаг тэмцээнүүдэ гэж харагдлаа. Тий, тэгэл маш олон тийм тэр олон багийн чинь ямар ч цаг хугацаа нэг алдагдал хоцроод байлгүйгээр бүгдийн сайн тоглоулж тий бөглөрл үүсэхгүй цайныхаа газарч байсан тэмцээнийхээ талбаанууд дээр ч байсан бидүүс чинь бас хол авиж зөөх автобусаар явдаг тэр мэрийг ч гэсэндээ бас зохицуулаад сайхан нарийн зохион байгуулалттай чанартай сайн тэмцээний зохион байгуулалт гэж харж байна. Би хаалганы байранд төрөлдсөн шин. Зарим нь хаасан, зарим нь алдсан. Зарим төгөлтүүд нь гарсан гэл. Бүх тэмцээл гоёсон дөө. Анх манайх нэг футсалд тоглолдог байс. Тэгээд манайх ихэнхдээ манай дэрэд манай гэрүүдэнд ах бит хоёр хамт тоглолоо. Тэгээд сүүлдээ би хөлбөмбөгт дуртай болоод тэгээд ээж аав хөлбөмбөгийн клуб судлаад тэгээд дэрэнд орж ирсэн. Хүүхэд ямар нэг хэмжээгээр тамирчин болохгүй ч гэсэн ямар нэг байдлаар спортын дүртөө аль нэг спортоор хичээлдэг байгаасаа гэж бас хувьдаа боддог. Тэгээд маш олон талын нөгөө хүүхдэд төлөвшөл
бие даалт багаар ажиллах тий тэгээд дээрэс нь одоо бусдыг одоо ойлгох гэх юм уу тий энэ баг дотор ингээд явж явах тундаа олон төрлийн хүмүүстэй харилцаж ойлгох тийм чадрыг суудаг гэж би бас өөрөө боддог учраас хүүгээ илүү ингээд багийн спортоор хичээлүүлж байгаа багаараа хамтарч ажилтгэн гоё нөө ганцаарчсан над нэг гоё санагдтуу юм аа багаараа хамтарч ажиллаж байгаа нэг би бол нөө дээшээ гарддаг тэгжээч нөө одоо ингээд ямар ч хамаагүй хүмүүстэй нийлж ажиллаж чаддаг болдог хамтдаа инээж хамтдаа үйлдэх тийм л юм гоё юм байдаг янз янз зүйлүүг оролцол явлаа тий гинти байдлаар дасгалжуулагч хийж үзлээ тий энд бол ерөөсөө бусад европын клубүүдийн академийнхэн бага насны хүүхдүүдийнхэн дасгалжуулагчдын дандаа эцэг эхчүүд үзэгчд нь өөрсдөө машин дэргээ амралтынхаа машин дэргээ унжирэл хүүхдүүдтэй тий ойрын хот ойр орчмын хотууд болон улсуудаас өөрсдөө ирээл амар зугаалангаа тэгэл хүүхдийнхаа тэмцээний дэмжээл үзэл өөрсдөө дасгалжуулаад жоохон юу анхны тусламжаа үзүүлэл имж мэрэгчлээ улсууд нь тэгэл гоё явж тийм байна. Хараа хамгийн ихэнд саха эмээ уулгач. Ээж аагаа юм их ялангуяа өвөө эмээг аймаг сайн байна миний хүү за одоо мундаг хүн болоод ирээ эмээ өвөө хоёр нь чамайг таснаа гэж хэлсэн Ийхүү ланд ветер нисэх буудлаас бид буцах замдаа гарсан юм Сар шахам үргэлжилсэн цуврал тэмцээнүүдэд оролцсон хүүхдүүдийг мань нулимстай үдэх мэт Гётенбург хотод дугаар тавилаа. Дурсамж дүүрэн, хочлийн баяр, хожигдлын гашууны алиалныг намссан. Хэдий хүссэн амжилттай хүрээгүйч харсан, үзсэн, сурсан мэдсэн зүйл ихтэй үнэндээ ололт ариман аялал болсон гэдэг би лав эргэлзэхгүй байна. Баяртай шивээд, баяртай Скандинав.